Засамбайно. Засамбайно. Сайхан уучлаарай. Сайхан уучлаарай. Намаг Галуудрах гэдэг. Би тэгээд өнөөдөр Жатамбаа гэдэг хүүхэнтэй уулзаж, яг сургаар л би нэг юм мэднэ тэ. Хүүхэнтэй уулзаж байгаадаа баяртай байна. Таны нэвтрүүлгийг гэхдээ Америкаас бэлдсэнийг бол их үзсэн. Тийм үү. Тэгээд би хэдэн онд вэ? Намаг Америк явахаас өмнө Global SEO гэдэг нэвтрүүлэг анх эхэлж ирсэн. Тэрийг би яг тэр үед залуучсан. 2008 оны 5 сар. Гэ намаг Америк явахаас өмнө Global SEO ч нэг дэлхийн цалинг Монголд. Монголд гэдэг. Тэр reality show явуулчихлаа. Тэр үед би энэ Жатамбаа гэдэг залууг харж ирсэн. Тэрнээс хойш хаяа нэг зургтээ реклама, ойрын үед бол рекламаар нэлээ хараад байгаа. А бас чиний ном бүтээсэн тухай би сошиал дээрээс бас үзчихсэн. Үзчихсэн. Миний мэдих тодорхой хэмжээний баг мэдлэг маань энэ. Тэгэхээр өнөөдөр хоёлаа нэвтрүүлгээрээ Жатамбаа гэж хуучныхаа үтхэн юм гэдэг дээр илүү төвлөрч ярихыг хүсэж байна. За тэгэхээр эхний асуулт. Баг насаа хаана өнгөрөө? Багдаа ер нь ямар хөөхт вэ? Чиний өнөөдрийн Жатамбааг бий болгоход нөлөөлсөн баг наснаас чинь илүү төлөвчлөлт чинь нөлөөлсөн хүчин зүйл юу вэ? Чи энийг нэг хуурчлах уу? За тэг. За ямар ч байсан нэвтрүүлэгтээ сурж оролцсонд маш их баярлалаа. Тэгээд миний хувьд бол би эхөө тавх цагаа үгний Жатамбаа. Дорногов аймгийн Дэлгэрэх сумд төрсэн. Сайн Шандад төрсэн. Дэлгэрэх сумын уугуул. Ирэхдээ бол Дорногов аймгийн Дэлгэрэх сумд өссөн гэсэн үг. За 10 жилийн сургуулаа бол ээжигээ дагаж нөгөө манай ээж минь хинтийн буруунд төрч шилжиж багшилж байсан учраас тэнд бол 10 жилийн сургуулаа ингээс өвөлдөө очиж сургуультаас очино. Бусад үед нутагтай байдаг. Энэ ийм нүдлийн шуу шиг амьдралтай хүүхэд явж байгаа 10 жилээ төгссөн. За би чинь бол ерөөхдөө бол өвөгийн хүүхэд. Цагаан өнгө гэдэг хүний өргөмөл хүүхэд нөхгүй. Тийм үү. Харин хамгийн гол шиний өвөгчийг сонсолтод байсан байхгүй. Манай яг хөө эмээ чинь нэг 7 хүүхэд гаргаад 3 хүүхэд нь хүү гараад эндцсэн юм билээ. Тэгээ ерөөсө хүү дохтдгүй байл. Тэгээ хүү дохтдгүй байл гэж яагаад хоёр дахь охиныхоо хамгийн том хүү өргөж аваад тэгээд би нэг өөрөлдөл айлын 5 дахь хүү болж одоо тэр айлд өргөцсөн гэсэн. Тэгээд нөгөө настай хүн дээр өргөцсөн хүн учраас ерөөдөө багасаа бол өөтэйгээ хоёулаа нэг мал малдаг. Хөдөөгийн байсгалынгийн 2 гэж нэг кино байдаг шүү. Хөдөөгийн байсгалынгийн тэр шиг л нэг өвгөн дагуул хүү дагуулал явдаг. Тийм л байсан. Одоо нутгийнхан бол бүгд сайн мэддэг. Ийм хүү байлаа. Тэг яг хуу зүгээр тэр хүнтэй би өссөнөөсөө болооч тийм юм харьцангуй хүмүүстэй нэг тийм яриа маань их л нээлттэй илүү тэр хүнийг сонсдог те тэгээ нэг хүнтэй юм яриа сухлаараа ерөөс өдөржин чүнжин чмраг хамаагүй үргэлжлүүлээ хуучлаа суучдаг. За тэгээ халуун цай авах юм бол бүр хурдан уун бүр хүмүүсээс хамаагүй хурдан уудаг. Энэ миний нэг багада авсан таатал юм шиг байгаа. Өвөтэйг нэг настай үзэн чи ингээд хөтөө айлд явал очих чай хар халуунд чин говьд тийм биз дээ. Нэг халуун цай хийгээл өгөн. Тэр халуун цай гэж нөгөө чинь би жоох хөөхдөө онгууд манай өвөө загнаад хурдуу мордыг гин. Тэгэл би тэр нөгөөтэй чи ойчилж хурдуу усараад. Айгуу нөгөө халуун цай хурдуугаа сурцсан. Тэгээ ингээл бодглолоо тэр хүнээс авсан эрэг болон сөрөг зөндөл юм байна. Гэхдээ ихэнх нь ерөөсөөл 90% дандаа л тэр настай хүний хажууд өссөн хөөхт гэдэг чи ямар байдгүй. Яг л тэр бүх зан төлвийг те өрөв сэтгэл цагаан зан гэл бүх юмыг л өвлөж өдий хүрсэн. Тэг өнөөдөр яг амьдрал маань тэр хүний өвлүүлсэн зүйл хэлсэн сургаал өдр болгом миний жихэнд хоногшуулж исэн тэр философи бол амьдралд өдр тутам авч явж байгаа. Тэгэхээр би ямар ч байсан зөв хүний гар дээр өссөн. А зөв хүний үүлийг үргэлжлүүлж яваа гэдгээр бол хувийн дэх баяртай байдаг. Одоо хөдөө тэр настай хүмүүс тэр өссөн хүүхдүүд их хөвчлээ их том яриатай. Оо тийш. А их хашир тий хэрийн юм давтуувь гэдээ байдгүй. Тэгэхээр яг одоо өнөөдрийн Жатамбаа гэдэг дээр нөлөөлсөн гол зүйл одоо чи одоо ингээд эргээр харахад бүр илүү одоо тийм өвлөд аваад үлдсэн ч юм уу тийм ямар ч чанар байна. Яг хөө зүгээр тэр хүний хилжээсэн сургаалууд нь өөрөө намайг бас энэ Жатамбаа гэдэг хүний бий болоход суурийг анх тавьж өгсөн. Миний яг дээдлийн үе чинь манай тэр цагаан өгөн гэдэг хүний ах нь од гэж том хотч лам байла. Тэгээ ер нь дээгүүрээ дандаа том лам нартай байсан. Тэнгүүт намайг ерөөд лам болгоё гэдэг юм. Тэгээ би чинь багасаа өөрийгөө ер нь лам болно гэд итгэцэн. За би ер нь лам болно л гэж боддог хөөхтэйс. Тэгээ явж ирсэн гинт яасан мэдхгүй манай аав нэг өдөр чи ер нь лам болоод хэрэггүй юм байна. Цаг төр эргүүл юу ч болоо юулээ. Хөдөөний хүмүүс чинь нэг тийм консерватив бодолтой байдаг шүү дээ. Тэгээ ер нь чи ер нь хуйлч бол. Тэгээ би чи үгүй маягүй гинт хуйлч болдог хүн болоод хуулийн сургууль бэлдээд. Тэгээ би чи ихсэх олон улсын их сургуульд хуйлч мэрэгжлийг бакалавр зэрэгт эрх зүйч мэрэгжлэр төгсөөд
дараа нь энэ сургуульд магистрийн зэрэг хамгаалсан. Тэгээ яг яг энэ мэрэгжил дээрээ суурлаад би устрын босролын ахтын багш эрдэмчлэгийн ажилтан болж ийла. За үргэлжлүүлээд би тэр таны яриада тэр глобал үдирдэгт санг үүсгэн Отгон Батн нацтайгаа үүсгэн байгуулцаад явуулж ийла. За дараа нь ингээд Арслан намын нарийн бичгийн дарга, устрын бодлогын хэлтсийн дарга. Тэгээд мэдээллийн технологишуд харилцаа холбооны газрын дарга. Ингээд ерөөдөө бол түүхэн замлаа авч үцэх юм бол маш богино хугацаанд тодорхой таны албан тушаалуудыг хашаад явсан байдгийг. Тэгээ нэг үрэлэх юм бол би ч одоо 25 настай Арслан намын нарийн бичгийн дарга, устрын бодлогын хэлтсийн дарга болж ийл. 29 настай агентлогийн дарга болж ийла тий. Тэгээ яг энэ бүхний чинь суурь нь дандаа л юу байгаад байсан бэ гэхээр тэр хүний л өгөгдөл байхгүй. Ерөөсөө тэр өгөгдлийг л надад захичсэн өгөгдөл, асуудал тандчихсан хандлага тий, юмыг эргэцүүлэн бодох чадвар тий, энэ болгоны чинь дандаа л тэр хүний өгөгдөл дээр суурилж. Тэр хүн бол нөгөө эрүүл төрцөн байхад бусдын дандаа нөгөө гаднаас дандаа өгөгдөл авч ич хүн өөрөө бий болдог шүү дээ тий. Тэгэхээр яг миний ерөөсөө суурь дандаа л тэр хүний өгөгдөл. Хүнтэй харилцсан ярихаас эхлүүлэл бүх юм дандаа тэр хүний манераар л бий болсон. Тэр би бол өнөөдрийн байгаа жадан бай бол одоо ингээ миний ярьж байгаа магадгүй тэр хүний л өгөгдөл. Бас ингээд олон залуучууд манай хүү бас надад гомдлж ирсэн л да. Тэр үед болохоор за чи банкны хүн бол гэж би том үгэ. Ер нь ирээдүйтэй. Тэгсэн чинь манай хүү өнгөрсөн жил надад юу гэж хэлсэн гээ. А би бол утга зохиолын хүн болох байсан билээ шүү дээ. Одоо ингээ харсан чинь та ой чи хүчээр банкны хүн болгоцсон. Гэт тэгэхээр яг нөгөө нэг мэрэгчл сонголт дээр аавчуд их хүчилдэг шүү дээ. За ирээдүйд энэ бол хэрэгтэй мэрэгчл банкны хүн эдийн засаг хуульч олон улсын харилцаач гэдэг юм сонголтууд их байлаа. Тэгэхээр чи хуульч мэрэгчл эзэмсэнд ер нь харамсдаггүй. Уг нь бас арай өөр юм чиний авьяас байсан биш үү? Яг одоо бол би хуульч мэрэгчл эзэмшдэг ерөөсө харамсахгүй байгаа. Сүүлд би Сөүлэн үндэсний их сургуульд мэдээллийн технологийн бодлого төлтийн инженерээр дахин сурлаа. Тэгээ ингээд би хоёр дахь мөрөжлө эзэмшлээ. Тэгээд хуучин миний хуулийн сургуульд авсан суурь маань мэдээллийн технологийн бодлого төлөвлөлтөд уялдаад ирэх аюу тийм цогц хэлбэр л үг орчихо. Тэр одоо ч нөгөө нэг хуульч нөрөө яг дагнсан хэлбрээрээ биш, яг нөгөө салбар руугаа илүү төлхөө орж ирсэн. Төлхөө орж ирнэ. Чи барилгын салбарыг хөгжүүлье гэвэл өөрө давхар хуулийн мэрэгжлийг эзэмшиж байгаа. Тэр дундаа Европ, Америк нэгдсэн улс руу дөрөв бол яг мэрэгжлийн чиглэл мань яг тэр тал руу орчлоо шүү дээ. Яг инженерийн салбар бол давхар дагнсан 2-3 нэг тийм чиглэлүүд орж ирч байгаа. Нэг нь IT суурь орж ирч байгаа тийм. Хоёрдог нь ингээд чи яг менежментийн төвшөнд болоо удирдлагын төвшөнд явах юм бол эргэцэн суурийг заавал давхар авах хэрэгтэй болоод ирч байгаа. Тэгэхээр зүгээр дан ганц одоо юу гэдэг нь эрүүл мэндийн менежментэр төгсчөөд эрүүл мэндийн салбарт бас амжилт олох вэ гэдэг нь 50% болчиход шүү дээ. Тэнгүү тэн дээр нэмэх нь эргэцүүч гэдэг энэ суурийг авч ийж өөрөө цогц болж байгаа хэрэг. Тэгэхээр ерөөсөө бүх зүйлийн бүх харилцаач нь өөрөө хууль дээр үнслэгддэг учраас энэ харилцааг цогцолж байгаа суурь ойлголтыг эзэмшнэ гэдэг нь өөрөө алдаа биш байхгүй. Тэгэхээр бол тэр хүний надад зөвлөсөн тэр зүйл өөрөө зөв байж л гэж би одоо харж байгаа. Одоо бол миний амьдрал тэр хүнээс өөр ментор байхгүй шүү дээ тухайн үед бол. Ер нь. Одоо бол орчин цагийн залуучууд маш их менторуд гараад ирчлээ. Интернет үзэл энэ ирээдүй хаашаа явах юм? Энэ мэрэгжил юу болох юм гэдэг өөрөө харж байгаа байхгүй тийм. Бидний үед бол зүгээр магадгүй манай аав зайлуу хинтээч ярьж сууж байгаа юм хөөлч зүгээр ингээ ойлгоцсон. Тэгэл яг тэрийг ярил надаа энэ их зүгээр юм байна л гэл ярьсан л байгаа шүү дээ ойлгомжтой тийм үү. Тэр нэг зүгээр эмнэг сургагч гэдэг одоо диплом юм удаа нэг юм гэртэл үүдгэсэн нэг юм одоо эмнэг сургагч нэгдлийн эмнэг сургагч гэдэг нэг тийм мэрэгжилхэд одоо хайшаа юм мэрэгшүүлдэг ч юм уу. Тийм л төвшний малчин байсан хүн чи минийхөө хуульч болох ёстой гэж хэлсэн хэр хин нэгэн хүн хуулийн тухай ойлголтыг ярьсан л болж байгаа байхгүй. Тэгээ тэр хүн надад ментор хийсэн, би тэрүүгээр нь сурсан тийм үү. Гэхдээ эргээд харахад өнөөдөр би яг тэр хүн надад зөв юм хийж хөлж ийл гэж би бодож байгаа. Би тэгэхээр юу гэж хэлж гинөхөр би харамсдаггүй л гэсэн. За тийм. Тэгэхээр за чи бол харьцангуй залуу хуульч. За яг уу одоо өнөөдөр Монголын нийгэмд одоо миний харж байгаагаар нэг зүйл байна. Хууль байдаг Монголд. Одоо зарим мэрэгчлэн хүмүүс хэлж байгаа хөөе Монголд бол хууль бол ихээр сайн хуулиуд байдаг. Хэрэгжүүлдэггүй гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо жишээлбэл бид нар Америкт байлаа. Би одоо англи хэл сайн мэдэхгүй, хуульч сайн уншихгүй байна, тийм үү? Гэтэл бүгд хуулийг ямар нэгэн төвшөнд сахиж мөрдөд яваад байна. Тэгэхээр тэнд нэг механизм байна, тийм үү? Тэр хүн заавал тэр хуулийг дагаж мөрдөх ёстой. Нэг талаасаа. Хоёр тэгвэл бид нар нэг хуучны эрхчлөөний тухай ярихаар би бас нэг арай сөрөг юм харагдаад байна гэж хараад байна л да.
Чи хичнээн дургаараа дүргэсэн ч гэсэн чиний эрх чөлөө бусдын эрх ашигтай ашигаар хязгаарлагдах гэж байгаа хэвээр гэдэг юм байна. Тэгэхээр чи өнөөдөр Монголд хуулийг хэрэгжүүлэхгүй байна гэдгийг эсрэг хуулийг ямар механизмаар бүх хүн дагаж мөрддөг болох вэ гэж харж байна. Хууль мөрдүүлэх тухай ярихаас өмнө эхлээд хуулийн хийдлийн тухай ярмаар байгаа. За. Ер нь бол нөгөө за үндсэн хууль салбарж ажиллаж байгаа бусад хуулиуд байна тийм үү? Тэг юм. Гэтэл та нэг зүйлийг ойлголтыг яриад байна шүү дээ. Яагаад гарсан хууль нь хэрэгжихгүй байгаа юм бэ гэж тийм үү? Гэтэл чинь яг тухайн харилцааг зохицуулдаг төсөөтэй хуулиуд хитрхи олон болчиход байгаа учраас тухайн салбарын мэрэгжилтэн ямар хууль барихаас хамаарат тэр харилцаа зохицуулагдаад байгаа хэрэг үү? Нэг үгээр хэлэх юм бол тухайн нэг стандарттай холбоотой асуудлыг тойрсон 2-3 ашиглаж болох үс хуулийн заалтууд бий болчихгонгууд тухайн хүн хамгийн өөрт ашигтай хэлбэрүүд авч хэрэглээд байгаа хэрэг үү? Энэ амьдрал дээр кейсүүд зөндөө харагдаад байгаа шүү дээ. Тэр дундаа энэ шүүхийн процесс, үйл явц те. За тэгэл бусад юмнуудэр чи яагаад нэг өөрт тохирсон хуулийг авч ирчихсэн? Зүгээр ингээд тухайн нэг X гэдэг байгууллага дээр аваад үсгэд мэрэгжлийн нэлтийн ерхий газрын барьж байгаа нэг хууль ирэх зорчим байж тийм үү? Тэнгүүт аудитын барьж байгаа нэг хууль ирэх зорчим байж гэнэ. Ингээд салбар салбарыг зохицуулж байгаа хууль ирэх зорчимуд байж шүү дээ. Тэр хууль ирэх зүүн тэр олон салбаруудыг өөр өөрийн барьж байгаа хуулиудын уялдаа гэдэг зүйл алдагдчихад байгаа учраас тэрний хэрэгжилтэн дээр асуудал үүсэж байгаа. Ухаанда та бол нэг хуулийг хараад байна шүү дээ тийм нэг хуулийг хараад энэ хууль хэрэгжихгүй байна гэнгүүт чинь тэр хууль хэрэгжихгүй биш тэнд өөр хуулиар тэрийг зохицуулсан байгаа байхгүй тэгээд яагаад тэгэхээр энийг нэг юу хэлэх юм зөвхөр одоо бид нар бүх энэ хуулиуд дээр эргэж нэг анализ хийж бүгдийнх нь уялдаа холбоог нэг төвшөнд аваачихгүй бол яг энэ ингээд олон төрлийн харилцааг зохицуулж байгаа маш олон салбар байгууллагуудын хууль чинь өөрөөсөө одоо зөрчилдөнд ороод эхэлсэн. Тэгэхээр энэ зөрчилдөнд орсноос болоод бодиттойгоор амьдралд нөгөө үрдүн гарах хэвээр юм зарим зүйл нь гарахгүй байх. Магадгүй зарим дээр нь шууд гараал явчихлаа л да. Энэ бол харцсангүй шүү дээ. Тэгэхээр энэ бол ийм асуудал байгаа. Тэгэхээр энийг л бид нар одоо нэг ийм цогц утгаар нь их том зурглаар нь харж нэг талд нь гарахгүй бол одоо таа дээр яриад тиймээ тийх хууль хэрэгжихгүй нэг хэлчихэр бас өөр асуудалтай. Үгүй бас хэрэгжиж байгаа байхгүй. Ямар нэгэн хууль хэрэгжиж байгаа. Гэтэ тэр хууль нь аль салбарын ямар хууль вэ гэдэг асуудал байхгүй. Одоо ер нь бол төрийн байгууллагат ажиллаж байгаа хүмүүсд бол маш их хүндрэлтэй байдэн шүү дээ үйл ажиллагаа явуулахад. За. Аудит орж ирээ шалхахад нэг хууль бариал ороод ир. Мэргэжлийн хэлтний хууль бариал ороод ир. Төрийн албаны зөвлөлийн хууль бариал ороод ир, тэ. Бүгд өөр өөрийн салбарын хуулиудаа бариал ороод ирдэг байхгүй. Гэтэ тэр бүх хуулиудыг яг нэг байгууллага бүгдийг дагаж мөртгөөр ястаа нөгөө зөрчилдөөд зөрчилдөөнтэй тэлэн шигшгэл юм болно шүү дээ. Аль руу нь харж яхаа мэдхэ болчихж байгаа байхгүй. Тэгэхээр одоо бид нарт бол яг ийм том асуудал үүсцэн. Тэгэхээр одоо энэ цаашдаа энэ одоо шин цагийн хуульчид те шин цагийн одоо ирээдүйн улс төрийн том том тоглогчид бол хуулийн айгүй том цогц мэдлэгтэй байх хэвээр энэ дээр тулгуурлаад энэ хуулийн уялдаа холбоотой айгүй сайн хардаг байх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо хин нэг нь таалагдах гал те оо ийм хууль санаачлаа энийг энийгээр шийдчихье гэл тэгдэг. Гэтэл яг тэр хууль нь хэрэгч амьдрал дээр хэрэгж өнгөт нөгөө хуультайгаа зөрчилдөөд эхэлдэг. Тэгээ нөгөө хуулиуд засдаг нөгөө хуулиуд засангуу дахиад хоёр хуулийн асуудал гараад түүн тэр хоёр хуулийн асуудал засан гурван хуулийн асуудал гараад ингээд ингэж авчирхад эн чинь нэг үгээр хэлэх юм бол ерөөсөө логикгүй ажлууд хийгээд байгаа байхгүй тийм. Тэгэхээр судлахгүй байна. Төлөвлөхгүй байна гэдэг л харагдаж байна л да. Хуулийн цоорхоо гэдгийг тэгж ойлгож болох уу? Хуулийн цоорхоо гэдэг бол арай өөр ойлголт. Өөр ойлголт. Би бол ингэж хуулийн цоорхоо буюу хийдэл гэж ярьдığım л да. Тэр бол их өөр ойлголт. Чиний сая ярьж байгаагаар хуулиуд нь яг нэг чиглэлд биш ингээд нэг нь нөгөөгөө үгүйсгэсэн ч юм уу эсвэл одоо энийг хэрэгжүүлэхгүй байсан ч гэсэн энүүгээр нь явж болно гэх юм уу? Ийм байдлаар хууль өвчин өөрөө тэрнийг үгүйсгээд ингээд олон хууль батлагдах тусмаа нэг бодлого бол чадахгүй байна гэж чи нэгдүгээр түнэлж чинь тийм үү? Тэгэнгүүт олон нийт бол юу гэж харддгийг гэхээр хуулийн цоорхоо байгаа учраас хуулийн ямар нэгэн заалтыг хин нэгэн өөртөө ашигтай байдлаар ашиглаж болдго юм байна. Тэ энэ зайлшгүй шийтгэл авах байж тал гинтхэн нөгөө талаа зүгээр энийг одоо арай өр хөнгөн хэлбрээр шийтгүүлээд гарчих боломж нь энэ талд байж идэг учраас гэдэг тийм л ойлголтууд яваад байна л гэж хараад байна тийм үү? Хийлийн хэлбэр мөн үү? Хийлийн хэлбэр мөн үү? Нэг өрөөлөл энийг нөгөө хин сайн ямар өмгөөлөгч тэрийг олж харж байгаас бас яг тэгж хамаарч шүү дээ тийм үү? Тэр утга багхгүй. Би зүгээр танд энгийн жишээ хэлээ л да. Одоо за замын цагдаа тийм үү? Замын цагдаа ямар хөл бэрдэ?
тэр замын цагтай буюу тэр зам дээр явж байгаа харилцааг зохицуулж байгаа хөлийг барьж байгаа шүү дээ. За тэгэлээ. Гэтэл тэр зам дээр байгаа цагаан ногоон шугам биш үү? Тэрийг хин тавьдیں۔ Тэрийг нийслэл тавьдаг байхгүй. Тэгэхээр энэ хоёр та бодоод үз. Хоол нь тэр яг тэр бодлогыг замын цагтайгийн буюу тэ тээврийн цагтайгийн газар энд гарс тавиул эрсэл баг энд тавиул ингэж тооцоолох хэрэгтэй үү? Тэгэлгүй яах вэ? За яг тэр хоёр ажлын хэсэг мэдээж тэр ажлаа хамтарч хийдэг л байх л та. Гэхдээ та зүгээр энгийн жишээнээр л бодоод үз. Тэгэхээр одоо хаана гарц гарах уу? Хаан шугам тавих уу гэдэг чинь нийслэлтэй байгаад шүү дээ тий. Эх хэмжээ. Тэнгүү тэр чинь хоёр өөр. Хоёр өөр юм байна. Өөр болоо явчих. Өөр болчих байна тий. Энд чинь нэг хүн дээр очиж үйлчлэх байтал хоёр талаас хоёр өөр зүйл яриад хийгээд байна шүү дээ тий. Тэгэхээр иймэрхүү л ойлголтын тухайд ярьж байгаа юм даа. Тэгэхээр энэ өөрөө их тийм шийтгэхгүй болохгүй ойлголт. Бас шийтгэхгүй болохгүй зүйл. За хуулийн хэрэгжилт гэдэг дээр би бас нэг жишээ ярья л да. Ингээ Америкт Виржиниа мужид одоо жишээлбэл тухайн жил нь автомашины усал их олон гарчээ гэдэг. Одоо хууль тогтоогчид хуралдаад асууж штэ. Энэ яагаад ингэж их автомашины усал гараавэ гэсэн чинь машинууд хурд хэтрүүлээд байна. За тэгвэл хурд хэтрүүлэхэд одоо хэдэн доллараар торгож байгаа тэд гэж штэ. Наадха 3 дахин ихсгээд. Тэгэл болоо асуудал нь тийм үү. За тэгсэн чинь одоо монголчууд биелгүй ярьж байгаа хөөе. Хөөе нэг хурд хэтрүүлснээр торгуул 3 дахин нэмэгдсэн шүү. За одоо хүний нутаг зовж олсон мөнгө тийм юмд өрчвэ. Хурдаа барьж яваарэ гэд. Ингээл биендээ сануулад эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр би эндээс хуулийн хэрэгжилтийн нөгөө талд нь тэр хүний талхны мөнгөтэй юм уу те хариуцлага гэдэг имийг яг өөрийнх нь эдийн засгийн Америк улс бол илүү их уйддаг байхгүй юу. Тэгэхээр нөгөө хүмүүс чинь үс үсээгүй тэрийг хийх хэрэгтэй болж байна да тий. Тэгээ би энэ тухай нэг хүн надаас сухаар ярихгүй юу. За Монголд бол хэрвээ хуулийг уншиж чадахгүй хайхрахгүй бол тургуул өндөр тавьд явчих та ягаад. Тэгвэл бослог гарна гэж бохоо. Тэгэхээр би гайхаад бослог гарна гэж юу гэсэн үг юм. Жишээлбэл энэ хүмүүс ингэж болохгүй ээ. Энд одоо автомашиныг хурд хэтрүүлснээс болоод тэдэн хүүхдээ амнаас өргөдөөд байна. Энийг тургуулч өндөр тавиад та нар энийг сахиа гэхээр юу гэсэн үг юм? Тургуулч өндөр байна гэж эсэргүүцээд байгаа нь би хууль зөрчнөө гэж хэлж байгаа үг үү гэдэг. Тэгэхээр нөгөө буцаад надад харагдаад байгаа нь иргэдэд өгч байгаа мэдээлэл шийтгэл нь тухайн хүний амьдрал дээр очиод бас наах ёстой юм уу гэж л бодоод байгаа. Чи үл энэ талаар юу гэж бодлоо? Би зүгээр наатхан дээр чи яг нэг тодорхойсон байр суурь хийж мэдэхгүй байна. Зөвхөн өөрийнхөө харснаар бол би сөүл үнснийг сургалт өгсөн шүү дээ, тийм ээ. Тийм. За Солонгост бол нэг тийм судалгааны хүрээлэн байдаг. Тэр судалгааны хүрээлэн бол юу судалдаг вэ гэхлээр Сөүл хот болон бусад Солонгосын бусад хотуудад тийм ээ амьдарч байгаа хүмүүсийн хэмнэлийг судлаад тэндээс тэр хүмүүсийн тайван сайхан амьдруулахын тулд эрсдэлгүй байхын тулд яах вэ гэдэг судалгааг өрчилж хийдэг байхгүй. Тэгээ тэр бүх судалгаа хийснийхаа дараа тэд нар дүнэлтээ гаргаад тэр дүнэлтэн дээр нүцлээд засгийн газар тэг дүнэлтийг цааш өргөжлүүлэнгүүт ажил хийдэг. Нэг өөрөвлөх юм бол хаана гэрлэн дохой тавих уу? Хаана гарц хийх үү те? Хаана хурд хэмжигчийг хийдэр байх уу гэдгийг тохируулж өгдөг. Тэгэхээр эндээс бол би зүгээр юу харагддаг вэ гэхлээр бид бол яг хийж байгаа ажил төслүүд дээрээ судалгаа гүйцэд хийхгүй. Полиси гэдэг ойлголтыг бол айгүй том зургаар нь хараад тийм том мега төсөл дээр ч юм урт хугацааны стратегийн төвчний бодлого дээр хараад байгаа хэрэг. Гэтэл яг үнийн хэрэгтэй энэ замын хашлахыг жил болгон солих нь зөв юм уу үгүй юм уу гэдгийг эдийн засгийн талаас нь болоод бусад гарч болох эрсдэл ач холбогдол талаас нь хийсэн нэг ширхэг судалгаа байхгүй. Энэ бол өөрөө юг илэрхийлж байна вэ гэхээр одоо яг бидний яриад байгаа энэ торгуулийг ихээр тавьчвал те бослог гарна гэдэг чинь тэр хүн судалгааг хүний өгүүлбэр байхгүй юу? Энийхэр бол кейс бол би зүгээр хар практик талаас харж хэлж байгаа тийм мэдээж тэр судалгаан дээр судалгаагаар л явж байгаа гэж би бодож байна. Ягаад гэвэл бид нар чи одоо яг хийж байгаа ажлуудаа судлах хэрэгтэй болчиход шүү дээ. Жохон ч гэсэн судалгаануудыг хийх хэрэгтэй болчиход байхгүй юу? Тэгээ энэ судалгааны ажлууд чинь хийхдэггүй болохоор бодит амьдрал дээр гарч байгаа шийдвэрүүд 2 мө 3 хоноод унжин шүү дээ. Тэр нь яаж юм нөхөр сошиалос хамаарад унаад байна тийм үү? Тийм. Сошиалийн их давлгаанд болж унаад байна. Гэтэл судалгаатай хийгдсэн ажил бол юмарч нийгмийн шүүмжлэл авч ирсэн. Нийгмийн шүүмжлэл авахгүй шүү дээ. Үндслийг олон нийтийн өмнө гаргаад гаргаад тавьчих. Эсвэл шүүмжлэл авахгүй байхгүй. Судалцсан юм чинь. Нийгмийн сэтгэл зүйн судалцсан. Дээрээс нь хэрэгцээтэй хэрэгцээгүй судалцсан байхгүй.
Тэр энэ ч нь өөрөө юу илэрхийлдэг нөхөр бид нар ерөөсөө мэдээлэл дээр тулгуурж ажил хийгээд байна. Мэдээлэл сулгаан дээр биш мэдээлэл. Сулгаан дээр биш мэдээлэл дээр тулгуурж. Одоо энэ бол цаашид байж болохгүй зүйл юм. Энэ за том зургаараа болъё. Жижиг компанидэр ч гэсэн бид нар нэг төсөл рүү хөрөнгө оруулалт хийхдээ тэрийг бид нар тултлан судалдаг штеп. Энийг оруулж ирвэл унах уу, босох уу, эрсдэл юу, сөрөг тал нь юу, хин шүүмжлэх үү, тэ? За хэрэглээхэд тэр хүн дээр ямар реакшн гарах уу, Монгол хүний бие тохирох уу, тохирохгүй юу гэл тэ? За бүр цаашлаад үнийн бодлогын хувьд тэр хүний авч байгаа цалин хэдүү, бид нар энийг хэдээр зарах уу? А тэхийн тулд яг бид нар логистикийн зардал ямар байх уу гэл. Ингээл бид нар бүх юмаа судалж ийж мөнгө өгдөг штеп. Компаниуд бол а зүв явж байгаа компаниуд. Гэтэл а буруу явж байгаа компаниуд бол энэ ч таалах юм шүү. Тэр хуушрын цех халаад байна. Хажууд нь очиход нэг хуушрын цех барьчихъя гээд. Тэгээ ингээд харс чи 2 цех, 3 цех, 4 цех болоод яг үндэндээ яг тэр нэг хуушрын цех тохирсон л хүн тэр хавар эргэлддэг. Зах зээл нь байсан чи 4 хуушрын цех гаргууд 4 хуваагдаад 4-лээ зэрэг дампуурч байгаа юм. Энэ бол бодит амьдрал тий. Тэр эн чи юу харуулдаг вэ нөхөр? Бид алхам бүрээ одоо судалдаг болцсон. Хуучны Монгол ус биш болсон. Тийм ээ, тийм. Одоогоос 15 жилийн өмнөх бизнес өнөөдрийн бизнес хоёр та асар том ялгаа гарцсан байхгүй. Магадгүй 90 хэдэн онд өмч хөвчлөөр бизнесээ эхэлсэн мөнгөтэй болсон хүмүүсийн тухайд бол одоо бизнесийг хараа өөр нүдээр харж эхэлж байгаа. Тэр хүмүүс. А шин цагийн бизнесүүдийн үнцгэл бүр өөр штэ. Тэд бол маш их өөр зүйлэр маш олон дарамтаар босч ирж байгаа. Тэгээд тэр хүмүүс эцсийн дүндээ юг ойлгодог гэхэлэр судлаа бол нэг номер байна гэдгийг ойлгодог байхгүй. Тэгэхээр яг төрч гэсэн өөрөө одоо нэг юмтай л болох хэрэгтэй шүү дээ. Судлах хэрэгтэй. Тэгэхээр одоо чи бүтээр ярианд дээрээс тээ нэгдүгээрт хуйлууд нь бол ингээд салангат байгаа энэ системийн нэг багц руу орох хэрэгтэй юм байна. Ягдгүй л нэг хүнд үлчиж байгаа учраас тийм гарч байгаа хуйлуудын уялдаа холбоо нь илүү тодорхой байх хэрэгтэй болж байна гэдэг нэгдүгээр санаа тийм. Хоёрдугаарт ямар нэгэн шийдвэр гаргахад хуулийн талаас ач бай, захиргааны талаас ач бай ямар нэгэн шийдвэр гаргахад заавал урьдчилан судалж, судалгаан дээр суурилж байж шийдвэрүүдээ гаргаж явах хэрэгтэй юм байна. Хууль гэсэн судалгаан дээр суурилж байж цаашаа явах хэрэгтэй юм байна. Хэрэгжих судалгаа хуулийн хоорондын уялдаа холбоо хамгийн чухал юм байна гэдэг. Ийм санаан дээр очиж шүү. Хошин шогийнхан маазрад байгаа үстэ. Нөгөө бичигээр бүрдүүлээ очсон чинь нөгөө борчхон гэдгээ батлаад ир гэдэг шиг тийм. Ягаад гэвэл үнэхээр үйлчлэхгүй байя гэж хүсвэл байх эрхцээ орчин бүрдсэн байхгүй. А үйлчлэгийгэл бас үйлчлэх эрхцээ орчин байгаад байгаа байхгүй тийм. Тэгэхээр эн чинь өөр юм илэрхийлдэг байгаа юм бэ гэхээр одоо бид нар яг энэ эрхцүү нийгмийн тухай аягүй их ярьж байгаа мөртлөө яг тухайн моментод хэрэгтэй хуулийг гаргаж ирэхтэй бусад хуульд хуультай хэрхэн яаж уйлж байгаа гэдэг дээр төгс судалгаануудыг бас хараа жоохон муу хийгээд байгаас хамаарат зарим нэгэн хуулиуд дээр л хүндрэлтэй асуудлууд үүсээд эхэлсэн гэдэг нь нийгэмд бодиттойгоор л харагдчих. Энэ би хэлээд байгаа юм биш. Угаасаа л нийгэмд бий болсон асуудал хэвгүй. За, хуулийн талын асуудал дээр хуулиа нэг гүнзгий хэрэггүй. Энэ асуудлыг ингээд өргөллөө. Яг нэг хурц хэдэв. Хуулиа энийг ярьсан алуулчих. А их шүүмжлүүлэх байх. Яг уу зүгээр гол хоёр санаа бол тэр байна гэдэг. Хуулиа өнөөдөр ярилцлага дээр тэр гаргаж байгаа нэг үндсэг хамтраад. За, дараагийн асуудал нь. Чи сайн нэг яг миний бодож байгаа зүйлийг хэл. Шинэ үеийн залуучууд өөр болсон, тий? Одоо бизнес хийхдээ, эжтэр ямар нэгэн ажил дээр орж ирж байхдаа одоо залуучууд бол өөр болсон. Өөрхөө юмыг босгож байгаа зүйл. Тэгэхээр одоо нийгэмд бол яг нэг шинэ үе гарч ирж байна. Ялч байхгүй. Тэгэхээр би нэлээд олон жилийн өмнө чиний хийжсэн глобалсион нэвтрүүлгийг анх сонирхож харахтаа өнөөдрийн нийгэмд дэлхийн хэмжээнд үнэлэгдэх залуучуудыг ийм л нэг төвчний байвал гэдэг тийм стандартыг бусдад ойлгуулах гэж хийсэн байх гэж бодож байгаа юм. Тэгсэн. Тий. А өнөөдөр ахаал нэг сайн муу хоёр сөрөгдөл гарч ирээд байна л та. За цүнх хөрөгчдийн тухай ярих гэж үүтэ одоо сүмжлэл байна шүү дээ. Би бол нэг талтаа бол хин нэгний гүйцэтгэгч болж явж ийн улс төрөөс ашиг олох бодол санаа заримд нь байна гэж харж байгаа ч гэсэн нөгөө талдаа би бас эргээр юу гэж харж байна гэхээр энэ залуучууд бас юм сурж байна. Аа. Улс төрийн хүрээнд дотор юм сурж байна. Хүнтэй яаж харьцах юм, бичиг баримт яаж боловсруулах, шийдвэр яаж гараад байна. Тэгэхээр бүр ингэж нэг үгсгэж болонгүй зүйл байгаа байхгүй юу? За. За тэгэхээр тэнгэт одоо бид нар нэг зүйл дээр санаа нийлээд байна шүү дээ. Улс төрд бол шинэ үеийн залуучууд орж ирэх хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр энэ залуучуудыг
бас тодорхой төвшөнд бэлтэх ёстой. Өөрийнх нь хувь хүнийх нь хувьд те. Зүгээр өөр талаас нь бэлтэх ёстой юм байна гэдэг. Одоо над бол тийм бодол төрж байгаа хгүй энэ дэр. Гү юм байна. Залуучуудыг бэлтэх хэрэгтэй юм байна. Энэ хүмүүс ядаж илтгэх хур чадвартай байх хэрэгтэй. Хуулийн юм боловсралтай мэдлэгтэй те эдийн засгийн Монголын түүхээ болсон мэддэг байх хэрэгтэй. Бичиг баримт боловсруулах чадвартай байх хэрэгтэй байж гэдгиймүү те. Ийм төвшөнд залуучууд өөрсдөө эхлээд бэлтчихийч улс төрлөө орох хэрэгтэй юм байна гэдэг. Одоо ингэж надад санаа төрж байгаа хгүй. Тэгэнгүүт би глобал СЕО-ч нь хоёр дахь нь явах юм биш үгэл. Одоо би ингэж бүр илүү сонирхоод байхгүй юу, тэ? Ийм маягаар залуучууд бэлтэх ёстой юу? Чи өөрөө одоо туулжингус их залуу хас улс төрд орсон хүн. За чи өөрөө эргээд харахад би бол чин үнийг хэлэхэд өнөөдрийн тэр нийгмийн шүүмжлэлд байгаа. Намагч ил цагаан шүүмжлэлт гэл, тэ? Тэр шүүмжлэлд байгаа. Цүнх хэрэгж байгаа нэг штэ. Нэг үрэлэх юм бол 2008 онд Арсенамын нэрийн бичгийн дарга болсон. Бусдын хардгаар магтгүй Алтуугийн цүнх хэрэгж. Дараа нь би мэдээлэл технологийн газрын дарга болсон. Засгийн газар солигдсон. Бас л нэг дарга болоод яваад байна штэ. Сайхан билгийн цүнх хэрэгж гэдэг юм уу те. Ер нь бол цүнх хэрэгж гэдэг хочиг магтгүй начиг залуучуудад биднийг матрлах гэж гаргаж ирсэн хил зүг том юм аахгүй юу? Яг үнэн хэрэгтэй хүн дарга болж төрдөггүй байхгүй. Суралцах хэрэгтэй. Хүн шууд багш болтгүй шүү дээ. Тийм болохгүй. Шууд бас аав ээж болчдөггүй байхгүй. Тийм ээ. Тэгэхээр энэ өөрөө яад гэхээр эволюц явдığım юм аа. Аа, удирдлагын ахтам төгсөөд бас ус төрч болдгүй юм шүү дээ. Болохгүй шүү дээ. Аа, сөүлэн үнсдийн сургууль төгсөөд бас ус төрч болдгүй юм аа. Аа, дээрэс нь би бас өөр ус төрч бас биш ээ. Тэ? Гэхдээ энүүгээр зүгээр би юу илэрхийлэх хүсэж байгаа гэхээр альваа зүйл чинь тодорхой цэгт буюу өндөрлөх төрхтэй өөр өөрийн гэсэн ийм шат дараатай байдаг юм аа. Өнгөрсөн үеийн бүх том улс төрчдийн социализмын үеинч тэр улс төрчдийн түүхийг аваад үзээрэй. Дандаа туслах, шадар туслахын хүмүүсээс эхэлсэн байдаг юм. Гэхдээ би ганц зүйлийг хэлье. Хүн хамгийн итгэлтэй, өндөр босралтай хүнийг л хажуудаа дагуулж явдаг болохоос биш. Хин ч биш хин нэгнийг та хажуудаа дагуулж явдаггүй байхгүй. Тэгэхээр өндөр албан тушаалтны хажуудаа дагуулж явж байгаа хүн гэдэг тэр залуу бол эсэргээрээ таны төсөөлж байгаас өндөр босралтай. Таны үзээгүй үзсэн илүү туршлагатай хүн байгаа шүү. Тэр энийг би зүгээр албаар хэлий гэж хэлж чам. Та ястаа нэг задансан газар маажлаа гэдэг шиг сонирхолтой асуулт асуулаа. Одоо би нэг юм дээр айдсан шүү. За. Шинэ үйл гэж яриад байна те. Шинэ үеийн залуус л гэж яриад байна. Гэхдээ тэр хүмүүс аль төвшөнд яаж бэлтгэгдсэн гэдэг бид нар эргэж харах цаг болсон шүү. Яг нэг төвшнгөр яаж үнэлж болох нэг олон нэвтрүүлэгт ороод ухаантай юм яриад pop стилтэй юм яриад байгаа нь бас нэг бэлтгэгдсэнэн гэдэг нь бас биш шүү дээ. Нэг үг хэлэхэд бид нар өөрсдөө ч гэсэн айдлах юм шиг үлээ. Яг тэр хүний бүтэн сэвийг хизэж уншиж үзэх байхгүй. Тийм ээ. Үнэн. Яагаад дэлхийн том сургуульд явход те альч усад очиход CV гэдгийг цаавал үздэг юм бэ? Эн чинь нөгөө нэг номерын таны цонх байхгүй тий. Таныг харах өнцөг шттэ. Тэр CV гэдэг чинь түүх байхгүй юу? Энэ хүн юу хийж бүтээгээд ямар шанал урамшуул аваад яагаад игээд ирсэн гэдгийг хардаг байхгүй. Дараа нь тэр хүнтэй уулзаад окей, энэ хүний CV, энэ хүн ая нийлж гинэ. Тийм учраас энэ хүнийг би дэмжиэ. Энэ хүнд би тэтгэлэг өгье. Тий? Энэ хүнтэй би бизнес хийл гэж ярьдаг үсттэй. Үнэн. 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 Одоо таавал Америкт маш олон жил болсон. Энэ бол маш том соёл. Маш том соёл. Ерөөсөө л одоо үнэлэх үнэлэмж, ихний үнэлэмж. Энэ ядаж тэр чинь энэ ийм төвчний хүн залуу юм байна. Энийг ийм төвчөнд хүргэж болох юм байна. Энэ хүн энэ төвчөнд хүрэх гээд байгаа миний зорилтыг хангах юм байна гэж бодож байгаа учраас тэр залууг дэмжиж байна. Тийм үү? За окей. Тийм учраас ер нь бол бид нар зүгээр илүү зүйлдер бодтой. Үнэн л ах хэрэгтэй. Би юу хийсэн? Би юу хийгээгүй? Би юу чадна, юу чадахгүй вэ? Мэддэг бүгд хэлж сурсан л байх хэрэгтэй. Энэ бол нэг номерын босралтын анхан шатны стандарт. Гэхдээ энийг хэн хийж болж авдаг вэ гэхээр өөрийгөө энэ дэлхийн 7 тэрбум мөнгөний хинч биш эс гэдгийг маш том зүйл дээр очиж харсныхаа дараа л өөрөө өөрийгөө ойлгодог байхгүй. За за. Би чадахгүй зүйлээ чадахгүй гэж хэлчихээ гэж суртаг байхгүй. Одоо бол монголчууд эсэргээрээ худлаа өөрөө өөрийгөө мундаг болгож харагдуулахгүй мэдхгүй зүйлээ мэддэг юм шиг яриа л. Тэгээл сууж байгаа байхгүй юу? Энэ бол асуудал. Би ч тийм байсан. Би ч тэрнийх нь нэг байсан. Нэг бусдыг жижлэдэг юм байхгүй. А гэхдээ хамгийн гол нь би өөрийгөө ойлгосон байхгүй. А би бол хинж биш юм бэлээ. А гэхдээ би энэ зүйлийг л чадах юм бэлээ. Энэ зүйлийг л чадахгүй юм бэлээ гэдгийг би ойлгосон байхгүй.
А би бас мэдхгүй зүйл дээр уучлаарай би мэдхгүй гэд хэлээ сурцсан. Энэ миний энэ том соёл хамгийн чухал зүйл. Гэхдээ энэ философиг би хүүхдтэй хөхтэй ойлгоогүй. Манай өөмөл яг тэр үед хилдэг байсан байхгүй юу та. Чи одоо тэгээд нэг би нэг амар хурдан морь унах дуртай жоохон. Тэгээ багаса. Тэгээд чадахгүй юм байж нөгөө моринд юм уу? Моринд юм байж айгүй хүний морь унах гуйж унах дуртай. Тэгээ нэг удаа би зайлал манай сумд нимбу гэж юм байсан. Тэр нимбугийн шарга газар гэж айгүй хурдан шарга газар гэдэг. Тэгээ би нөгөө нэг морь унах хобби төгчөнд тэр жилд ихтэй хурдан байсан. Тэгээ би их сунгаанд унаад нөгөө их хурдтай газар гэж хатурчихгүй. Тэгээ хадуураад хадуурна гэдэг нь уралдааны замаар чигээрээ явах хөдөл чинь нөгөө төч чинь жоох хөвгтөч аваад хөндлөн гараад явчихгүй. Тэнгүүтээ нуурын голд очиж зогсцсон. Тэг би чи жоох хөвгтлийн дойрлж шаарлал бөө юм болно өстэй. Тэгээ нэг өвөөгийн ганц хүү те. Тэгээ намайг чин тэндээс ингээ авсан. Тэгээ манай өвөө намайг загинжсэн баг. Чи чадахгүй юм бол хүнд чадахгүй гэж хэл сур те. Айж ивэл айж ийн гэж хөтсөл. Тэг чадахгүй гэж хүний адуу намайг тэр хүн эрсдэл гэж юус бодохгүй байхгүй тэр хууч нүмс чиг сонин шүү дээ тий. Чадахгүй юм бий хүний адуу одоо азрах чи хурдан азар хатуур болоод ингээд сургачихыг гэж байгаа байхгүй. Тэг чаддаг хүүхдээсэн бол замруун босож оруулаад уралт чин тий. Гэтэл миний буруу болоо үрч. Гэтэл уул нь бол дотор гэж намайг өвөө намайг өмөрөн тий. Өмөрөө миний мөн хүүхдийг алах шахлаа гэж тих ёстой байтал эсэргээр би загнуулж байгаа. Чадахгүй байж хүний азрах тий. Хатууралаа сургачлаа гэж байгаа. Тэг тэр үед л яг энэ философиг өгчээсэн юм би. Яг гоо бид нар чи юу гэсэн нөгөө хажуудах эрдэнэ мэддэггүй гэдэг шиг яг ингээ үнцэнтэй философиг юус ойлгохгүй шүү дээ. Тэг хизээ ойлгоод өгөхөр алддаг. Эсвэл өнгөрснийхэн дараа ч юм уу ойлгохдаг. Тэг ер нь бол энэ нөгөө цаг хугацааны энэ чинь нэг үечлэл шүү дээ. Тэг яг тэр тухай би энэ нэг бид сая эрэхтэн намаа аваад ирсэн. Энэ номон дээр оруулсан. Цаг хугацааны алдагдал бол хизээш нөхөхгүй баялаг юм аа гэж. Тэг яг миний энэ ном бол нөгөө сөүлэн үндэсний их сургуульд нэг 700 хоног яг академик сургалт авч явах үе тэмдэглэл байхгүй. Тэгээ нөгөө хэрхэн яаж хинч биш болж байгаа те. Хэрхэн яаж нөгөө жинхэнэ нөгөө мэдлэгийн өмнө очиж сөхөрж байгаа үнэн дүү гэж яаж өөрийгөө үнэлж эхэлж байгаа. Жигээр тухайга өдөр болгоны тэмдэглэлээр оруулсан ийм ном юм. Тэгээ би нэг хүүхдүүдэд зориулж гаргасан. Тэгээ яг нөгөө энэ бол нөгөө зарах гэхээсээ илүү сонирхсан хүн уншвал илүү нөгөө аа за за би сурах үедээ аягүй сайн зүйл ингэж сурах хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол ирээдүйд би энэ сургалт очиход жишээлбэл ийм асуудал үүсэх юм байна шүү тийм учраас цаг хугацаан гэдэг бол их чухал юм байна шүү гэдгийг л ойлгох гэж залуучуудад зориулж битсэн байхгүй. За санал нэг байна. Нэг талаас яг бид нар муугар одоо сөрөг байдлаар харж байгаа ч гэсэн тийм маш олон залуучууд ийм нөхцөлд өөрийг юм мэдэрч өөрөө чадах юмыг мэдэрч чадахгүй зүйлийг ойлгож ингээд бас тодорхой төвшөнд хүнээс сурах юм асуураад хөгжиж явж байгаа тийм. Дээр бид нар зөвхөн мэдлэг яриад байт. Туршлага маш их чухал тий. Одоо тэр хүнтэй цуг яваад хүнтэй яаж харилцаж байгааг харж байна тий. Хүнд өөрийгөө яаж ойлгуулж байгааг мэдэрч байна. Бичиг баримтыг яаж боловсруулах ёстой юм бэ? Гэгчлэнгээр энэ бас ингээд тодорхой хэмжээгээр тэр хүмүүст туршлага нь өөрийнх нь баялаг болж шингэж идэх юм байна гэж. Тэгэхээр би бас энэ сая ирсэн зүйлтэй чинь би адилхан санал хэлж дахиад нэг зүйл За чи номны тухай сайд дурдлаа. Бас миний нэг боддог зүйл үү. Хүн хідээч нээх юм ойлгож ухаарах тусмаа, өөрөө мэдрэх тусмаа тэрийг бусдаа хуваалцах хэрэгтэй юм байна. Тэр хүн яаж хүлээж авах нь хамаагүй шүмжлэг, дургуй байх хамаагүй уншихгүй байж бол гэхдээ энэ бол Ядамбаа гэдэг хүний сөүл их сургууль сурж байхдаа өөртөө бий болгосон зүйлээ бусдад хуваалцах байгаа зүйл те. Тэгэхээр Би бол энд талархаж байна те энэ бол сайхан бүтээл байна. Чи сая товч дурчлаа. Гэхдээ чи нэг жаахан дэлгэрүүлээд за үгүй энэ нэр энэ Ядамбаагийн номыг аваад уншия гэж бодох хүртэл чи нэг жаахан өөрийнхөө тэр талаас нь залуучуудад нэг хилээтх таа. Яг нь миний чинь эцэг олон улсын их сургууль төгсөөд дараа нь би чинь энэ сургуультай магистр хамгаалсан юм. За. Тэгээ нэг глобал удирдах цанг үүсгэн байгууллал бичгнүүлж явж явж хагаад тэг арсламын нарийн бичгийн дарга болчихгүй. Тэгээ нарийн бичгийн дарга болохоос эхлээд би ер нь бол сурах хэрэгтэй юм байна гадагшаа явах хэрэгтэй юм гэдэг аягүй том бодол тэгээл яваад байсан. Тэгээ тэр бодолтойгоо явсараад дахиад агентлагийн дарга болчих 29 настай. Тэгээ 29 настай агентлагийн дарга болоод 33-той би ч ажиллаа гэж явж байгаа юм л та. Тэгэхдээ яг явахаас өмнө 1 жилийн өмнө сургуультай апплай хийгээд тэгээ тэнцээд явж исэн. Солонгосын засгийн газрын тэтгэлгээр сурсан л та. За яг ер нь бол сүүлийн үе та мэдчихэж байгаа шүү дээ. Ер нь 35-аас дээш насны менежмент тэтгэлэг өгөх хэрэг жоохон дургу болсон. Яагад өгөхлөр та манай сургуулийн магистрийг хамгаалаад тэгээ цаашаа та доктор зурх шаардлага гарна. Доктор зурхаар таны ингээд
төгсөж гараад бүтээх баялаг те бол жоохон хэцүү болно гэдэг талаас нь харж байгаа. Яагаад вэ гэхээр энэ өчнөөн 100 мянган дэлхийн өнцөг булмбурт байгаа залуучууд дундаас би таныг сонгох гэж байна. Би Солонгосын татвар төлөгчдийн мөнгийг танд өгөх гэж байна. Гэхдээ энэ мөнгөний үнц нь юунд орших юм хэрэг та бидний заасан зүйлийг буцааж яаж бусдад тараах вэ? Та түгэн дэлгэрүүлэгч байж чадах уу? Тэ? Одоо энэ христийн шашнаар бол та номлогч байж чадах уу гэдэг тийм үү? Энэ ойлголт багхгүй юу? Түгэн дэлгэрүүлж чадах уу гэж. Яг энэ ойлголтыг л харж байгаа. SNS ч харж байгаа. Ирээдүйд л асан ч харж байгаа. CV-нээс ч харж байгаа. Хамгийн сүүл нүүр тулсан ярьслагаас харж байгаа байхгүй тийм. Тэгэл тэр хүн тэтгэлэг өгч дээ. Тэгээд төгсөж гараад тэр хүн нийгэмд очиод яг энэ олон залуучуудын өмнөөс ядамбай гэдэг нь явчлаа шүү дээ тийм үү? Явж ирчээд уучлаарай. Би таны өмнөөс Сөүл хүнснийг сургуулт IT policy гэдэг нь мэрэгчлэр тий. Master of Science in Engineering гэдэг тайтлыг авчиад ирлээ. Гэхдээ битий харамс би танд бол ийм юм ийм түгэнэ л гэдгийг харуулж байгаа байхгүй юу? Тэрний эхлэл нь болгож би энэ номыг гаргасан юм. Тэгээ энэ сургууль би яагаад явчихв тий? Тэгээд очиод юу болж хувирв? Ямар юм байдгийм бэ тий? Яаж зов? Зовсны эцэг жаргал гэдэг эцэст нь яаж би дуусгах чадав тий? Google Scholar-т би судалгааны ажил хамгийн сүүлд яаж оруулав? Энэ бүхний дараа эргээ тарахад ийм зүйл болдгийм байх шүү. Тэгэхэр бид нар ингэх хэстэн юм биш үү гэдэг тэр мотивашныг л өгч байгаа юм. Тэр миний энэ ном бол цэвэр зүгээр л тэр хүнийг өдөөх. Магадгүй жоохон эм орцсон ч юм одоо эмо гэдэг нь шүү дээ. Нөгөө эмзэг мэдрэмтгий онцгой гэдэг нь шүү дээ. Тэр нэг тийм хямралд орцсон үедээ магадгүй миний номны нэг тодорхой хэсэг унших юм бол аа өгсөн болох юм биш гэдэг ойлголт яав. Энийг би яагаад мэдэрсэн бэ гэхээр яг нэг жижигхэн оюутны байранд суугаад хизээч уншиж байгаагүй тэр академик англи хэл дээр пеперүүд уншаад те тэндээс ганцхан өгүүлбэр хайгаа суужхта хүн өөрийгөө энэ дэлхийн хамгийн тэнэг хүн юм байна гэж боддог байхгүй. Магадгүй энэ сургуулийн хамгийн тэнэг оюутан би байх л гэж боддог. Тэгэхдээ тэр хүн нэг өгүүлбэр хэрэгтэй байдаг байхгүй. Бишээ чи тэнэг бишээ. Яг хажууд талын чин Алекс ч бас юм тэнэгэл сууж байгаа. Адилхан. Энэ бол угасаал те угаас эрдэмэн ажиллаж байгаа бүх хүнд л байдаг л зовлон шүү л гэж ойлгох хэрэгтэй байдаг байхгүй. Магадгүй сурч байгаа хүмүүс энийг унших юм бол жоохон тайвширна. За тийм ээ тиймээс. Жатамбаач бас найтай адилхан эвгүүл гар байсан юм байна гэж тийм. Яг уу хамгийн сайхан диплом ямар диплом байдгийг хэрнээ хамгаалсан диплом гэдэг шиг тийм. Би диплом хамгаалсан. Би Google Scholar-т оруулсан тийм үү. Тийм учраас одоо юу яг уу үнсэн тийм төгсөгч л байхгүй юу. Гэвч чин тэр хамгийн сүүлийн л гоё харагдчихсан хэсэг. Амьдрал дээр тийм л байгаа шүү дээ. Тэр хүн ямар их зовлон туулдгүй. Тэр тухай бичсэн. Магадгүй хин нэгэн хүн төрийн өндөрлөгт хүрсэн тухайга номоор бас ингэ бичгээд тэр хүний тухай бас гүн гүнзгий ойлгоно. Ер нь хүмүүс бичдэг шүү дээ, тэ. Түүхээ бичдэг. Тэр чи яагаад тэрийг гаргаад байгаа юм бэ гэхлээр тэрний чард уучлаарай. Би зүгээр үж байгаа нэг юм дарах чинь үгүй, тэ. Болчоогүй шүү. Төвшөнд очоогүй юм аа. Би ийм хүн байж байгаад ингэсэн юм аа л гэдгийг хэлээд байгаа байхгүй юу? Тэгээ магадгүй тэр дундаас нь миний энэ алдааг битээ давтаарай. Замаа ингэ төвчлчээр гэж хэлэх гээд байгаа. Нэг юм бол илүү их амжилт гаргаж шүү. Би яагаад энийг дахиад давтан хэлээд байгаа юм бэ гэхээр би жоох нэг академик англи хэлний мэдлэг аягүй муу очицсан байхгүй. Тэг би нэг сурж явахдаа давхар ингээд англи хэлээ давтаад байсан байхгүй. Тэг энэ нөгөө нэг хилэг давхар давтаад хичээлэг цуг игээд явахлаар цаг хугацааны алдагдал дээр би илүү их юм уншаад өшөө их юм судлах байсан боломж ол алдчихж байгаа байхгүй. Би 2 жил хагасын тэр үнгүй сайхан кампуст хоолтой те цалинтай тэр сайхан боломжийг би ингээд нэг хоёр юм зэрэг сурч байгаа алдчихсан учраас хурж ирээл толгоор шачах те би нэг жоох энэ чиглэл рүү жоох юм уншаад энэ чиглэлээс жоох юм татаад ирцэн бол надад л хэрэгтэй байж те л гэж бодож байгаа. Сүүлийн сургуульд яг за чи хувь хүн талаас ярьлаа тийм үү зүгээр одоо дотоод сэтгэл эморлч вэ одоо тэр зовлонч вэ те хүнд үл гэсэн юм тухай энэ номыг бүтээжээ. А яг залуу хүний өөрийн чинь мэдлэг төлөвшөл туршлагын хувьд сүүлийн их сургууль чамд юу өгөв? Тэр юугаараа онцлог сургуулийн сургуулийнхаа тухай тэгээд чи яг тэндээс өөрийнхөө хувь одоо өөрийнхөө мэдлэг чадвар цаашаа их карьерийн хувьд чи юуг олж авч чадав? За яг би манай Сөүл бол Солонгостой Sky гэж ярьдаг л да. Одоо Сөүл National University, Korea University, Yonsei University гэдэг гурван университет байдаг хөө. Тэгээд тэрний S буюу те Сөүл Дэки гэдэг солонгосоор дэлхийн одоо шилдэг 50-ийн одоо өнгөрсөн жил би харна 35-д байсан. Энэ жил хэдэд явж байгаа мэдэхгүй байна.
ер нь бол топ руу явж байгаа юм сургууль. Тэгээд энэ сургуулиас бол зүгээр ерөнхийдөө нэг судалгаан цоорлогдсон сургууль учраас жинхэнэ утгаараа л тэр хүн одоо академик сургалт тий. Одоо судалгааны ажил, оюуны бүтээл гэдэг нь төгс ойлголт гарч ирж байгаа. Нэгдүгээр ойлголт. А хоёрдугаар ойлголт бол вирус л өөрийгөө л тэндээс олсон. Би юу мэддэг вэ? Юу чаддаг үгүй гэдгийг л маш сайн тэндээс ойлгож гарсан. Гуравдугаар нэг том зүйл байсан. Би хуульч буюу эрхцүүч гэдэг одоо энэ мэрэгжилтэй хүн байжгаад би ч нөгөө агентлагийн дарга болсон шүү дээ. Тэгээ мэдээллийн технологи шиг байрлалцаа болгоны газрын дарга болоо шүүмжлүүлээл мэрэгжлийн бус хүн ирлээ. Энэ залуу чадахгүй гэл. Тэгтээ яг уу 4 жил ажилласан. Хийсэн зүйл байгаа. А дотор орсон зүйл ч байгаа. Эн дээрээ тулгуурлаад би 2 том мэрэгжлийн эзэмшгээр явсан. Би аль биесоор IT инженер тэгтээ бодлого төлөлтийн инженер болж ирсэн. Тэр утгаараа энэ салбарын хүн болж ирсэн. Энэ бол тэр сургуулиас авчирсан миний 3 зүйл. Дээрээс нь би нэг номтой ирсэн. Нэг бизнес дээрс. Ингээд гарын 5 өрөөнд багтах сайхан зүйлтэй ирсэн. Хоёлаа чинь кондишн гэдгийг мэдхөө. За. Оо би одоо наатай чинь мэдхийн дээр мэдэн шүү. Тэгээд энийг одоо манай нэвтрүүлэгт спонсороор оролцож байгаа. За оролцож байгаа хүмүүстээ өгөөрэй гэдгсэн. Энэ илэг ядарга их л олон юм сайн юм гинэ. Хоёлаа эхлээд нэг түр пауз аваад энээсээ уучин шээ. Тэгээд та энэ ундаг мэдтгэх юм те? Мэдхгүй хоёр. За чиний харуул. За чи юу их таар дотх юм жаа. Энэ Солонгосын одоо 1992 оноос хойш CJ Group-ийн зах зээлд гаргасан эрүүл мэндийн ундаа. За. Тэгээд ергэд нэг илэг хамгаалж, хортлого тайлах, хоол босруулах эрхтэн дэмждэг үе мөчний өрөс намдаад ийм ундаа байгаа. За. Тэргээд солонгосчууд бол ергэд одоо баг банкын л өдөр тутмын хэрэглээ. Ийм болсон бүтээгдэхүүн. Та мэддгүй юм шиг энэ миний бизнес шүү дээ. Оо тийм үү? Тий. Би дөнгөж төрөх нэг бизнес дээр ирсэн гэж хэлсэн шүү дээ, тий. А нэг нь энэ байхгүй юу? За тэгвэл яг уу одоо ямар ч байсан хоёлаа энэ боломжийг ашиглаад энэ бол одоо хаврын дархлаа сайжруулах одоо хаврын тарчиг цаг. Яг хаврын тарчиг цагт монголчуудын нүүдэлч монголчуудын үед нэг хүм мал нэг жаахан туйлдэж ядардаг гэж ярьдаг, тий. Энэ үед одоо маш их хүмүүст хэрэглээ болох нэ. Гэтэ хавар гэлтгүй шүү. Ер нь байхгүй. Ингээд нэг орой хүнд хоолмол идчихдэг шүү дээ. Тэрний хараас бол нёгийг уучихад. Ерөөсөө хоол босруулах хэрэгтэн дэмждэг учраас айгүй сан. Манайх ихэнхтэй нөгөө солонгостой ч гэсэн ихэнхтэй бас нөгөө хүнд хоол идээд сархад зогсолсон үедээ ихэнхтэй хэрэглээд идэг. Тэгээ тийм учраас илэгтэй тэр сархад тал руу хүмүүс ойлгоод идэв. Гэтэл энэ бол цэвэр эрүүл мэндийн юм даа. Аа зөв зөв. За тэгвэл за одоо нэг зүйлийг ярь. Энэ дэчүү хамттай байна харин. Дотроо дөрөв төрөлтэйгээ цааш нь ярих юм уу? Одоохон да яах. За, тэр нь болоо дараагийн одоо үйлчлэх нь шүү дээ. За, өөгийн хүүхэд. За, Жатан ба гэдэг хүн өвөдөр өссөн. Энэ нь явж өдрө хуульч болоход залуугаараа тодорхой хэмжээгээр сам үйлдэж хамаагүй те. Хариуцлага хүлээж нийгмийн өмнө албан тушаалыг бол би нийгмийн өмнө хариуцлага хүлээх тэр том сургууль гэж харддаг юм. За. Гэхдээ залуу хүний хувьд бас хобби байдаг. Зөндөө олон өөрийнхөө хоббиг амьдралынхаа утга учир болгоод явж байгаа зөндөө олон залуучууд байна тий. Энэ бас нэг өөрийн дурсан зүйлтэй сэтгэлийн таашаал авдаг зүйл. Ганц хоббиг бол амьдрал заримд утгахгүй юм шиг өрөвд. Тэгээд чамаг ийм залуу хүн бас ингээд морь уйддаг гэж би юунд дэр чи харлалтаа сэвэн дэ. Дэрэс найтгий. За энэ одоо нэг том уяач байна л гэх. За морьныхаа хоббиний талаар нэг яриач. Ер нь өөртөө уйдх юм уу хүнээр уйлдэг юм. Би түрүүнд хэлсэн шүү дээ. Нэг баг бахта морь унж ус. За тэгсэн. Учираас тэрнээс үүдэлтэй. За. Ингээ нэрмэн цаашаа хөгжиж явсаар гад энэ ус ашгүй зүйл юм билэ. Амьдралын нэг өсвөл ч өрсөн. Одоо орчин цагт бол яг хосолмол уяаны хэлбэр гэж явдیں۔ энэ бол нөгөө чөлөө цагтаар бол мэдээж байнга борон дээр байна. Бусад төлөв үед бол нөгөө хамтарсан хэлбэрээр морь ууж явдаг. Энэ бол хослон хэлбэрээр явдаг. Тэгвэл би яагаад энэ морийг зүгээр яхаа орхихгүй те энд яваад байгаа юм бэ гэдэгт би 3 зүйл дээр л хэлж чадна. Богнохон. Энд олон юм нөрших хэрэггүй. Морь, бүх, сур. Энэ 3 бол үндэсний хамгийн том дархлаа Монгол хүний. Орос, Хятад гэдэг энэ 2 том гүрний дунд байгаа өнөөдрийн Монгол улсад энэ 3 шиг том дархлаа байхгүй байхгүй.
ялгарл өөрсдийн ялгарл онцлог монгол хүний цуснд байгаа ямар ч нэгэн морь харсан хүн огшдог шиг тийм тэгэхээр энэ гурван дархлаа болсон үндэсний соёл үгүй болоход өөрөө монгол үгүй болно гэж би хувьдаа итгэдэг тэр утгаараа миний орчин цагт энэ одоо том дархлаан дээр оруулж чадах хөрөнгө оруулалт бол морь байхгүй тийм учраас би энэ морноос ашиг харахгүйгээр нэг холныг ууж сүртэн болохгүй л дээ. Ямар ч үсэн жилдээ нэгээс хоёр адуу усад цагаал явдаг хүн. Энийгээ би цаашаа хүүдэ уламжлуулна. Минийхүү ямар ч үсэн нэг азар гадуутай морины зүс таньдаг. Ямар ч айлын уян дээр очисон зүү хүндэтгээд гардаг монгол хүн болох ёстой. Тэрний хүүч ус цаашаа тэгж явах ёстой. Тэгэхээр би энийг бол үндэсний дархлаа гэж хардаг учраас энэ дархлаанд би хөрөнгө оруулалт хийчээ гэж өөрийгөө ойлгодог учраас явдığım аа. Тэрнээс энийг би хүмүүс зөндөө шүмжилдэг. Тэртээ тэргүй нэг удаа морины морин дээр мордож үзээгүй хүнтэй моринтэй тохоо ойртож үзээгүй хүнтэй би тэр хүнтэй морины маргаад яах вэ тийм үстэй тийм л дээ эсэргээр би залуучуудад юу гэж хүсдэг вэ гэхээр зүгээр та нар хүндэл тэрэс та нарыг шүт оролц уй хүлгээд байгаа юм ерөөсөө байхгүй энэ соёлыг хүндэлт сур өөр юм байхгүй шүү дээ тэртээ тэргүй эний чинь хөдөөнийхэн болон уламжлаа аваад явж байгаа юмс хөвгчүүлээ цаашаа аваад явчихна тийм ээ тэдэртээ тэд нар хүү. Яг хөө уяачтай талаар хүмүүс олон янзын төвлөлттэй байдаг. Нийтлгээрээ харахаар нэг октоор юм яриад байдаг. Би одоо чиний амнаас бас гоё үг сонслоо тийм. Энэ бол Монгол хүний дархлаа, уламжил. Энэ бол хүндэтгэх ёстой нэг уламжил, соёл гэдэг талаасаа тийм. Тэгэл зүгт муулаад байгаа юм нэ тэгэл 7 сарын 12-нд 13-нд бүгд соёлоо үзнэ гээл тэр тоосонд нь орно гээл багтахгүй шамбараал байж л байдаг шүү дээ. Тэр эн чинь Монгол хүний цуснд байгаа ганц гений онцлогтой зүйл мөн л байхгүй. Тэгтэл хүндлэх хэрэгтэй. За уулзаж ярилцсанд их баярлалаа. Би зүгээр сургаар мэддэг хүний хувьд чадан ба гэдэг хуу хүний хувьд хинбэ энэ хүн ямар хэмжээний мэдлэг туршлага ямар хэмжээний сэтгүвтэй болсон юм. Хэдэн жилийн өмнө хүмүүс хараа шүмжилжсэнээс өнөөдөр энэ чадан ба ямар төвшөнд хүрсэн өөрийгөө яаж нээж хөгжүүлсэн гэдгийг хүмүүст жоох чутга ойлгуулахыг хүссэн юм а. Тэрнээс биш тав тэр өнөөдөр энд суучгаад л тэр намыг энэ засгийн газрыг шүмжилгүүлэхгүй байхгүй тий. Би ер нь тиймэрхүү юм жоохон дургу. Ягаад гэвэл хүн дотор нь орж ажиллаагүй байж яг бодит зүйлийг мэдээгүй байж хөндлөнгөөс яриад их надад нэг таалагдсан. Үгүй ээ ер нь тэр нь ихэвчлэн одоо буруул байдаг байхгүй юу тийм ээ. Төрүн чи хэлээ шүү дээ. Судлаан дээр ямар гоо юм судлаан дээр суурилж ижил цаашаа яхан бодтой юм руугаа явна. Хин нэгний CV-г уншаагүй байж тэр өмнө шүмжлэх үнэхээр хэцүү. Энэ бол нэг тийм мангаруцсан гэдэг ярих бас хэцүү үү тийм. Тэгэхээр болохгүй л дээ. Манайхан бол ерөөсөө тэгэл хараад шүмжэд эхэлчихэж байгаа шүү дээ. Үний эрэхтэй нэг удаа гар урьж харцаж үзье үү. Тийм ээ. Тийм л байдаг. Тэгэхээр Монголын хөгжилд одоо бидний нэвтрүүлгийг бид нар хүсэж байгаа ямар нэг юм дэмжих хүсэж байгаа тэр нийгмийн өрсөлдөл байгуул. Бид нар тэр нийгмийг хинч байгуулж өгөхгүй. Тэгэхээр тэр нийгмийг байгуулцах те өөрийнхөө хувийн мөрийг оруулах, өөрийнхөө мэдлэг, туршлага, дадлага бий болсон зүйлээ тэрэнд зориулж бусдад түгээж байж энэ нийгэмд шинжил авчрах хүмүүсийн нэг нь гэж би өөрөө ч үнэлж байгаа те. Одоо ч гэсэн тэр ихтгэл маань илүү батчих. Тэгэхээр танд амжилт хүсье. Баярлалаа. Бас сайн муу залуу хүн гэхэд сайн муу юм болгоныг одоо бас харьцангуй үзээд өнгөрчл байгаа байх л та тийм. Гэхдээ өөрийнхөө үндсэнд өөрийнхөө мөн чанарт үнэнч байна гэдэг бол бас хүний сайхан чанар тийм. Дээрэс нь бол би зүгээр энэ улсын хөгжил гэдэгт ганц л зүйл хэлхийг хүсэж байна. Одоо бид аюулгүй том зүйл ярих хэрэггүй. Бид бол ерөөсөө өдөр тутмын өөрийн хийж байгаа үйлээс л улс төрийн хөгжил буюу энэ улсын чи хөгжил гэдэг зүйл хамаардаг юм аа. Жолооч нарын дүрмээр бэрмээр юм тийм. Тийм. Ажлын байр дээр байгаа залуу чин сэтгэлээс ажиллая хийгээд тэр зовж олж байгаа эдэн дүргийн бас атайхан шиг зарцуулаад цалингаа гүйцэд аваад альваа бүх зүйлдээ чин сэтгэлээс хандаж чадах юм бол хөгжил гэдэг зүйл чинь цаг хугацааны л асуудал байхгүй. Тэрнээс одоо энэ улсаа хөгжүүлмээр байх гэдэг өмнөх ажлаа хийхгүй тамхит том том яриад байвал тэр улс чинь хөгжихгүй шүү дээ. Яг л таны өмнөх хийхтэй ажлаас хамаарлах шүү дээ. Тэгээд тэр утгаараа л дор өрнөө бид нар чадах бүх нэрэл хөтлөх шүү дээ. Тэгэд танд бас номоо бидлээ. Оо зай. Иргэд дууссан. Одоо имплас руу л орсон байгаа. Тэгэд энэ ном одоо ном бичдэг хүний хувьд бол одоо хүүхдийн тоглоом. Аа миний хувьд бол одоо миний бас үнэт зүйл. Тийм учраас энийг та бас сайхан хэрэгтэй хүмүүст нь уншуулж идэлүүлээрэ. За баярлалаа. Номыг ч бас хадгалахаас илүү өнг юу лээ? Идэлүүлэх хэрэгтэй гэдэг нь уншуулах хэрэгтэй гэж. Тийм ингээд нэг дэлгэдэ.
Хин Багвал Хөгсрөнгөний гутаа ном өгтөө бид нарт гэсэн. Номыг та нар хадаг шиг дэлгэж өгчээ тийм шүү дээ. Тагалж биш тийм дэлгэж. Энэ одоо нөгөө би анх нөгөө явж явах үеийн зураг манай эхнэр хоёр хүүхэд гаргаж нэг гуртхан гидсэн дээсэн. Тэгээ намайг тэнд очсноос хойш урт охин төрсөн л дөө. Тэгээ би чи 2 жил гарын сурчаад төрөөд ирсэн чинь манай охин чинь намайг аав биш агаа гэдэг юм чи. Тэгэхэр чи нөгөө босрал гэдгийг чи олохын тулд хүн ямар хэрэгслүүлээ чи тий? Маш их охин нь аавгаа танихгүй ахаа гэдэг хүртэл нь том болтол явцсан юм чи тий? За баярлалаа. За их баярлалаа. За баярлалаа. Яг уу би бол одоо тэр өчргүүн ихтэй номын мэрэгчл гэдэгт бол нэг үнэлдэггүй зүгээр хүний дотоос сэтгэлээс чи яг гарч бусдад түгэж байгаа энэ бол том бүтээл. Тэгээд цааш тийм чинь ажил амьдрал өөдрөг байг. Зорж зүтгэж байгаа бүхэн чи биелээ болог. Миний нийгэмд олон олон залуучуудыг төвчэйлж бас үлгэрлж яваарай гэж хүсье. Баярлалаа. Тэгээд танд их баярлалаа. Бурсанд баярлалаа.